За сайн бацгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Үндэсний бичгийн 18 дахь хичээл маань эхэлж байна. Өнөөдрийн хичээлэр багшндаа бүхэндээ биеэр төгсгөх нүцгийг танилцуулаад үндэсний бичгэд хэрхэн зөв бичдгийг заах болноо. За ийм одоо 9 нүцэл байна. За шийдэн хүсэх. За шийдэн хүсэх нүцэл маань я е ё нүцэлтэй. За эдгэрийн үндэсний бичгээр за я а ингэж бичих нэ. За галиг нь бол ийм байна. Галиг нь ийм байна. И үсэг үчээд за аваад орхицч нэ гэсэн үг тийм ээ. За хоёр дахь нүцэл маань ар ар эрэ нүцэл. За гарэ гэрэ гэж чинь тийм ээ. Эр үгэнд гарэ, эм үгэнд гэрэ гэж чинь тийм ээ. За галиг нь бол гарэ, гарэ гэрэ гэж чинь ээ. За шард үсгийн а ч э ч нүцлийг гачи, гэчи гэж чинь. За эр үгэнд гачи, эм үгэнд гэчи гэж бичнэ тийм ээ. За галиг нь бол гачи гэчи гэсэн галигтай байна. За дөрөвдүгээрт нь иктун нүцлийг хүндтгэн зорхихын нүцлийг эр үгэнд эр үгийн гэтэйг нь эм үгэнд эм үгийн гэтэйг нь одоо холбон бичнэ. За галиг нь иктун иктун гэж бичнэ. За сануулн зорхих буюу 5 дугаар нүцэл маань уузай. Уузай уузай. За гуузай гуузай хэмээн бичнэ. За гуузай гэвэл эр үгэнд бичнэ, гуузай гэвэл эм үгэнд бичнэ. За гуузай гуузайгээд галигт галиглан бичдэг байна нэ. За зөвшин үсгийн г нүцлийг эр үгэнд г, эм үгэнд эм үгийн г бичнэ. За галиг нь энэ байна. За мөрөөдөн үсгийн а с с ос с нүцлийг гас г с гэж бичнэ. За гас нь гатлгойтой учраас эр үгийн эр үгэнд г, эм үгэнд залгам бичнэ. За гас гэсэн маань хуйлгогч нүцэл байна. Гас гэсэ гэж бичнэ. За даалгын хүсгийн сугаас үгийн нүцэл. За сугай. За сугай эр үгийн гатыг нь эр үгэнд, эр эм үгийн гэтэг нь эм үгэнд бичнэ. За сугай сүгэ гэж гатлагна. За төсөлд нь 9 дэхэрт нь ерөн хүсгийн тугай төгийн нүцлийг тугай эр үгийн гатыг нь эр үгэнд, эм үгийн гэтэг нь эм үгэнд холбон бичнэ. Галиг нь тугай төгөө хэмээн галиглах нь байна. За биер төгсгөх нүцлүүдээ сая өгшин танилцууллаа. Эдгээр нүцлүүдээ хувилгагч ба эс хувилгагчаар нь ялгая. За. За ингээд хоёр ялгцсан байдал харагдаж байна тийм ээ. За аль нь хувилгагч аль нь эс хувилгагч вэ гэдгийг бүгдээрээ олж мэдцгээе. За эхнийх нь. За гарэ гэрэ гачи гэчи иктун гуузай гуузай гэ гасэ гэсэн. За эхлэлүүдээ хараарай. Нүцлийнхээ эхлэлүүдээ бүгдээрээ анхааралтай хараарай. За дараагийнх нь сугай сүгэ тугай түгэ. За мэдээж эхнийх нь бол эдгээр га гэ яа ягэр ихсэн эдгээр нүцлүүд маань юу яах нь хувилгагч нүцлүүд байна. За тугай түгэл сугаа сүгэ бол эс хувилгагч нүцлүүд байна. За дасгал ажиллая. За бэлэг дэмбэрлийн үг онцго дууны үгийг уншаад биеэр төгс нүцлийг ялган бичээрэй. За одоо багштай хамтраад үгээ уншицгаая. Аав дуу баан аавдан ачлалтай. Ээждээ илбрэлтэй. Төр улсдан тустай түмэн олондоо үлзийтэй яваарэй. За биер төс нөхцөлтөө хаана байгааг анхаарч агаарэ. Навчтай газар амин навчтай газар намар жиж насан буян хураагарэ. Хөвөнд боогоорэ хөндий газар тавиарэ. Намайг дуугарвал насгүй боллоо гэж мэдэрэ. За юуны онцгой байна вэ? Шаза анги шаазан. За шаазан. Шаза аяны онцгой байна тийм ээ. Өрлөөгөө нү. За өглөө гэдэг үгийг үндсний үчигт өрлөөгөө гэж үчдэг. Өглөө болох гэдгийг. За өглөөний нар шиг мандаж өндөр хангай
хангайн цэцэг шиг дэлгэрч яваарэ. За дараагийнх нь. Аяндан минт яваарэ да. Аашаан битгий хуургаарэ да. Замдан минт яваарэ да. Зангаан битгий хуургаарэ да гэсэн ардын дууны үг байна. За одоо бүгдээрээ биер төгөн төгсөн нөхцөлтэй үгэ олж үгнийхээ доогуур зурчихъя. За эхний юм дээр бэлэг дэмбэрлийн үгэн дээр ямар үйсэн бэлээ? За яваарэ гэсэн үг үйсэн тийм ээ? Яваарэ гэсэн үг үйсэн. За навчтай газар намаржиж насан буян хураагарэ. За хураагарэ гэсэн үг байна. Дараагийн үгэн дээр буугарэ. Талбаарэ. Тавих гэдэг үг талбай гэж үздэг мөн үндэсний өвчгтэн. За мэдэрэ. За ийм гурван үг байна. За дараа нь яваарэ гэсэн үг байна. За дараа нь яваарэ да. Хуургарэ. Аваарэ да. Хуургарэ, яваарэ да. За ингэ дандаа давхарцсан тоорсон байна тийм ээ? Давхарцсан байна. За ийм өгнүүд байна. Дараагийн дасгал маань зоригтой болъё гэсэн их байна. За бүгдээрээ ихэ өмшиё. Зоригтой болоо яа. Ирээдүйд хэн болохоо сайн бодоорэй. Чи амьдралынхаа зоригтыг заавал бич. Бусдын ч бичг. Тэд бас зоригдоо хүрээсэй. Зорилтоо тодорхой болгоё. Их зүйл том үр дүнд зорьсугай. Агуу том зорилгоор амжилтад хүрсэн тухай уншигтун судлагтун гэсэн их байна. За тодруусан үгс маань өнөөдрийн үзэж байгаа биер төгсгөн үгсэлтэй үгс байна тийм ээ. За эдгээр үгсийг бүгдээрээ задлаад авч үзье. За бодоорэй гэдэг үгэн дээр болвол гарэ гэрэг шууд залгасан тийм ээ. Бод гэдэг маань өөрө ихшгэр төгсөн үг учраас. За бич бичг. За бич үгэн дээр гэн үгсийг шууд залгасан. За хүрээсэ гэдэг үгэн дээр. За хүр. Хүр. За ирээр төгссөн үнсэн тийм ээ намдралтын ирээр төгссөн. За үүн дээр гээсэ орсон. Гээсэ орсон. Гээсэ. Гээсэ орсон. За энд одоо гидэсч ирэгсэн таагдаж байна тийм ээ. За тэгэхээр яасан бэ? За гээ толготой нүкс орсон учраас дунд нь гидсээр холбон битсэн байна. За ямар дүрм билээ? Намдарчлаар төгсөн үг нь яган молор шии эсхий толготой нүцтэйг залгуул гидсээр холбон бичнэ гэсэн дүрм маань байна. За дараагийн үг маань. За. За болгоё гэсэн үгэн дээр яа нүцтэйг шууд залган бичсэн, зор сугаа гэсэн үгэн дээр сугаа сүгэн нүцтэйг шууд залган бичсэн ихшгэр төгсөн учраас за тэгээд уншигтун. Уншигтун гэдэг үгэн дээр шууд залгам бичсэн. За одоо судлагтун гэдэг үгэн дээрээ ярья. Ямар дүрэн байна вэ? За судлагтун. Судлаг гэдэг үгэн язгуур маань су дул дэвсгэр. Дэвсгэрдэж орно тийм үү судлал. За тэгээд иктун. За гэ толготой нөхцөл орсон иктун. За за навдрслын илэр төгсөн байгаа шүү дээ судлагддаг маань тийм ээ. За тэгээд гээд толгойд нүцл орсон учраас яах вүлээ? Гидсээр холбон битсэн байна. За ийм дүрмтэй үг байна. За дэвтэр дээрээ сайхан бичиж аваад
уншаад зоригтой болъё гэсэн ихээ бас кирилт болгомж ирээ. За гэртээ өнөөдрийн үтсэн биер төгсөн үслүүдээ цэжлээд алдаагүй хувилгамжтдаг болоорой. За тэгэд багш нь герт нэг хоёр үг үгүй. Энэ хоёр үгийг биер төгсөн үслөөрөө хувилгаад ирээрээ гэж хүсье. За ол гэсэн үг байна. Нэг нь ол гэсэн үг байна. Нэг нь захир гэсэн үг байна. Захир гэсэн үг байна. За энийг багш нь бичээд өгье. Ол гэдэг үг юм аа. Ол. За ил төсгрээ төгссөн захир гэдэг үг маань мөн адилхан захир. За эр гүйвлэгчээр төгснө. За өнөөдрийн хичээл маань үгээр өндөрлөж байна. Анхаарал сонссон та бүхэнд баярлалаа. Сурах их үйлсэд тань амжилт хүсье.